Өглөөний мэнд гэр минийхэн. Өглөөний мэнд. Гоё зугаалсан. Сайн байцгаана уу? Бидний блог эхэллээ. Эхэллээ гэр миний. Эхэллээ. Дүүгээ болио. За, тэгээ сайхан өглөө өгтөж байна да. Уул нь хууран хүүхдээ эрхлүүлэх ёстой байтал энэ залууг эрхлүүлээд байж байх юм да. Би миний бяцхан залууг хараач дээ, хараач, хараач болиоч ээ, миний бяцхан залуу. Миний бяцхан залууг болиоч дээ. За, түр баяртай. Түр баяртай. За, сайхан өглөө эхэллээ. За, одоогоос 12 жилийн өмнө ээж болж байжээ. За, одоо ингээд өнөөдөр ийм сайхан гадаа бүр 20 градус байна. Тэгээд энэ сайхан өдрийг тохиолдуулж, хүүхэн төрсөн өдрийг тохиолдуулаад бид бяцхан аялал хийнэ. Мах шарж ингээ аялал хийнэ. Гээд гэрээсээ гарах гаал бэлдээл ээж байна. Гадаа ийм гоё шүү дээ. Тэгээ аяллынхаа зам дээр очиод, аялал дээр очиод бичлэгээ үргэлжлүүлнэ. Гэрийнхээ хажуугаас хөдлөлөө. Машин тэргээ элдээд хүүхдүүдээ бэлдээд нөгөө гоё суудал дээр чинь манай хүү унтаж том нь энд байна. За, ингээ бид хэдийн аялал үргэлжлэлээ. Явцгаая. За, бид дэлгүүр очоод очих газар руугаа явж байна. Одоо 12 минутаар очино гэж маптай зааж байна. Европт бол ингээд байнга ингээ утсаа бол ингэж тавиад мап хараа явдаг байгаа. Одоо энэ 90 км замын утасны замаар явж байна. Цаг биш. Одоо та нар намайг. Намайг хараарай. Зам сайхан байна. За, өнөөдрийн аялал сайхан байх болтугай. За, очих газараа ирж байна. 2-1 минут. Очих газараа ирсэн. Вау, энэ надад ягаан цэцэн цэцэгтэй бас гоё газар юм шүү. Миний өрөө тайвшраар ирж шүү гэж. Вау, гоё газар шүү. Уул модон зам дээр лээ дээ. Вау. Дундаа таарсан газар л явж байна даа. Оо, энэ зөндөө машин ирсэн юм шиг амралтын өдөр ирчлээ. Зогсоол байна уу? Байна байна. Зогсоол овоо байна. Овоо. Яаж? За, очих газраа ирсэн. Одоо дээшээ алхаад явна. Машин юмд буулгах. Нэг машин, хоёр машин, гурван машин. Агуу салхилсан шүү дээ. Төрсөн өдрийн ийм хөөрхөн гоёхон тортноос гадна тийм бэлгэний тортнууд, за, энэ бүр гурван төрлийн торт юм. Тэгээ дээрээс нь бэлэг өгөхгүй гээд хотлоо ярьсан. Тэгээ бэлгийг нууцсан байгаа. <laughs> Одоо тэгээ бид хэд ингээд явлаа. Дээшээ гэсэн. За, би тийм дээшгээ олгож байна. Дээшгээ олгоод очих гэж байгаа газар руугаа явж байна. Дээшээ нэг машин явахгүй гэсэн заалттай. Тэгээд заавал ч алхаж бас ирэхдээ бас хөөрхөн будиллаа шүү дээ. 7 8 жилийн өмнө ирсэн болохоор бас мартсан байна. Манай эд тэр дээр алхаж шít. За, уул руу өгсөөл очлоо доо. Ойрхондоо алхахад. Хүүхдийн тэрэгтэй болохоор амархан байна уу алхах. Ваа, энэ тоол мал харж байна. Гүүгээрээ. Зүгээр уул дээр унтраад ирсэн. Аа, унлаа, унлаа, унлаа. Шүү миний охин. Энэ аав нь тоортойгоо ирсэн цөөн хүүхдийнхээ хувцаснуудыг үрц. Тэр юм арайч тий. За, уулаас өгсөрөө дээшээ гарч ирсэн. Үзэх газар маань тэр байна. Энэ харагдаж байна. Хүүхдүүдийн тоглох газар энд харагдаж байна. Манай сүүлийн багийнхан ирж байна. Йоо. Аа, гадаа ямар гоё нэ. Вау, тэр одоо. За, тэгвэл чи наа чиг ганц хамт. Гэхдээ наа чи тэр бүр оо. Тэнд нэг аяг байгаа. Тэр аймар дээшээ гарах юм. Хоёр тэрэгтэй маматай. Газраа ирээд юмаа бэлдээ даа. Аа, манай найз шинэ бизнес эхлүүлсэн. Торт хийж байгаа. Энэ торт бүр аймар гоё амттай байна. Энэ хүүхний хийсэн торт. Аа. Битэн юу яа. Энэ муухай болсон чинь муухай. Энэ кекс нь бол аймар гоё. Хол зам туулж ирсэн торт л доо. Би сэлсрээ хийсэн юм. Гэхдээ аймар гоё амттай. Гоё амттай байна. Аа. Энэ анзаарахтай хүүхд анзаарах нуу тортон дээр би 21 гэж тоо тавьчлаа. Махаа шурж байна. Гадаа байцаа авсан аваагүй мүү те? Байцаага. За, гоё махаа шараад идэж байна. Салхитай болохоор салхи хааж байгаа. Мах ийм гоё болсон. Бүр кемчтэй байлаа. Гоё шин. Тэр мах шорж байгаа залуучууд аа. Эхэ мах идэж. Нарж байна. Мах шарж. Салхи хааж байна. Салхи хааж байна. Салхи хаавал. Аллергитэй болоо. Би гоё тал. За, сайхан хоол идээд дууслаа. Хоолоо сайхан махаа шарж идээд хар талдаа гоё. Гоё хоол ид. Энэ нэр айгу гоё гоё тоглоомын сад мат болчихжээ. Манай хэд тийш яваад өглөө. Одоо бид тийш авирч үзнэ. За, нөгөө залуу ирж байна. Нөгөө залууд бэлэг өгөхгүй бэлгэнд нь өөр юм өгсөн байсан гээд хэлсэн байсан. Одоо бэлэг өгнө. Бэлэг өгөхөөр ямар реакшн гарахыг хараарай. Зөө. За, би боо тэр би боо тэр за бас за. За, одоо нөгөө манай алдарт хивс хивсэн салхи хаадаг хивс ирлээ. Нөгөө талдаа. Нөгөө талдаа. На миний хоноос. Жоохон нааш. Үгүй багных нь энэгээр нь яваа. За, одоо бүгдээрээ сайхан юм идсэн юм чи одоо гоё юу байна? Торт болов. Энийг би авчих. Тий, чи нэг авцаа. Би авчих. За, тэд нар унтарлаа. Торт нь бэ хараа. За, хүслээ хэлнэ шүү заа. За, хүслээ хэлээ лагаа хүлээ шүү заа. За. Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday Отбаяра. Happy birthday to you. За, баяр хүргье. За, баяр хүргэе. Том болсон юм одоо хурдан л бодсон шүү За, хурдан бодсон. Юу бодсон? Юу бодсон? Машин авах нь. За. Одоо ихтэй бэлгийг өгье. За мэ. Юу вэ? За, юу вэ? Ямар Jordan. Jordan Лука. За, баяр хүргэе, баяр хүргэе. Бэлэг чинь таалагдж байна уу? Бэлэг чинь таалагдж байна уу? За. За, тэгээд надад өгье. За, баяр хүргэе, баяр. Гоё гутлаа өмсөж идлээ. Jordan ориг пүүзтэй болохыг хүсдэг хүслийг нь биелүүлж авч ирсэн пүүзээ. Яг таарж байна. Чи надад чи өмссөн байгаа юм биш үү? Чи бүхэл бүтэн миний машиныг заруулж гутлаа авчаа битгий тэгээрэй саяа. Агаад бас барьцаа гутлаа авна гинэ. Машинаа зараа зарсан юм бүрээ саяанаа гутлаа авч. Пүүз чи хэр таалагдаж байна? Хэлж байна. Өө, тийм биш. Яг таарч. Таарч ийн үү нэрээ? Буруу чинь тулж гинэ. Өө, тийм. За, уучлаарай. Ой. Та нар авч юм. Ээж авлаад байгаа шүү дээ. Жиг бол багцсан уу? Тэр дахиад жоохон уусвал баг. Айгуу. Аа. Гэтэ За, сайхан юм идэж дууссан. Хүүгээ салхилуул. Нөхрөө бас энэ дээшээ гаргана. Манай энэ дээшээ гарна. Би ч гэсэн дээшээ гарна. Hello. За, дээшээ гараад ирсэн. Энэ болохоор ингэж харагддаг байх нэ. Энэ дээр гарна. Манай хэд энэ тоглож байна. Оо, хүрдийн. Хүрдийн бол үнэн гоё ярьж. Энэ шатыг нь ямар хуу гэдгийг та нарт харуулнаа. Амралтын өдөр болохоор энэ дээр дээгүүр бол зөндөө хүмүүс ш. Тийм байгаа сте дугуйтай явган түрүүнээс хойш зөндөө хүмүүс буугаал. За, энд бүтэн ингэж тойрч ингэж. За. Шатаар нь дээшээ гарч харуулах гэдэг шүү дээ. Аав охин энэ дотор тоглоно. За, энэ дээр болохоор ингэ бичсэн байна. Digitalny display stop я задарма, үнэгүй дээшээ ингэж шатаар гарч. Шат нь болохоор ийм юм байна. Ийм шаттай. Би 7 8 жилийн өмнө ирж байсан болохоор энийг ямархан шаттайг мэднэ л дээ. Оо, энэ арда аймар эвгүй. Тойр залхсан ч ямар эвгүй юм бэ. Би бас өндрөөс жоохон айдаг. Гэхдээ би та нарт дээшээ гарч харуулах гээд явж байна. Оо, дээшээ авирч шít. Одоо ирье. Аа, захиал бас бэнлээ байна байна. Авирч дуустал. Шууд амьсгаацсан. Шууд амьсгаац. Тэнд зөндөө хүмүүс, энд зөндөө хүмүүс. За. Йоо. Йоо. Бараг ирчлээ. Аймар амьсгаад ирлээ. Амьсгаад ирлээ шүү дээ. Энэ дээрээс Чех улс хүрдийн хот Пардубиц хот тайлдна. Йоо. Оо, дээр нь гарч ирсэн. Манай эдийн энэ баахан хүмүүс энэ өмнө нь намайг ирэхэд энэ тоглоомын талбай байгаагүй. Энэ бас байшин байгаагүй. Оо, чи ингэж гоё харагдаж шít. Энэ дээр ингээ баахан зур. Миний охин. Сайн уу? Йоо, дээр гарч ямар гоё юм. Энэ дээр гараад бууж ирлээ. Салхилахаар бол аймар байна. Хөдлөөл яг ингээ нөө модон болохоор айгаад уначих байх. Аймар юм. Би аймар юм шүү дээ. Би бүр аймар айлаа. Яа, хөсөж болохгүй шүү дээ. Өсгөө! Өсгөө, эргээрэй. Аа, бөмбөн. Зэрлэг шүү дээ. Амралтын өдөр дугуйтай хүмүүс. Чехэд амралтын өдөр ингээд хүүхдүүдэд аялуул зугаалах гэж их дугуйтай аялдаг. Тэгээ энэ одоо дугуйтайгаа аялаа. Энэ өгсөр газар дугуйтайгаа ингээд хүүхдүүдээрээ уруудаж. Энэ одоо бүгд дугуйтай ирсэн хүмүүс ингээл гоё. Ойрхон амьдардаг бол ингээд гоё салхилж байхаар дугуйтайгаа. Хардаа хөөрхөн багаас хар багасаа ингээл нэг 2 3 наснаас дугуй нас сурцсан. Тэгэл дугуйгаа. Нөө тэр харцна. Ингээл жоохон хүүхд хүүхдээ дугуйныхаа хойно сундлаа л явчихдаг. Гоё ганц хөөрхөн хөөрхөн хүүхдүүдээ сундлаа л. Манай эднэр бүгд бөөнөрөө төмсдөд эхэлсэн. Өнөөдөр гадаа үнэн гоё дулаахан өдөр байна даа. Энэ ардаа жоохон хүүхдүүд ингээ ар талдаа ингээ сунталцсан. Ийм хөөрхөн. Тэгээд ингээ явж шít. Хөөрхөн байгаа. За, бидний ирсэн газар ингээ тойроо тийм газар байна. Уулан дээрээс ингэж харагдаж байна. Энд бас нэг юм хөөрхөн хад байдаг. Энэ хад нь болохоор бас отоогоо учиртай юм шиг. Энэ хадан дээр бас хэдэн хөөрхөн мод ургадаг. Энэ хадан дээр юм бичсэн байна. Место хүрдэм гэд. Энэ болохоор Европский юуны холбогдолтой, Европский фондод холбогдтой. 2000 энэ тэгээд ЮНЕСКО бүртгэлтэй л аягүй их юм бичсэн байна. Тэгснэ өнөр 42 сар, 2008 оны 2 сар, Чирпэн 6 сар, 2010 оны 6 сар мар бичсэн. ЮНЕСКО-гийн тэмдэг мэмдэгтэй байна. Тэмдэг нэгтээ ингээ халтар болцсон байна. Юм та хад байна. Хад чулуун дээр бас хөөрхөн мод ургацсан жижигхэн хадтай. Дээрээс бол өмнө гоё харагдчихсан. Эндээс ч гэсэн аягүй гоё харагдчих л байна л даа. Ногоон зүлгэн дээрээс хараа сууж байхад бол. Оо, энэ хартаа. Хүрдэм харагдаж байна. Манай хот ер нь бол харагдчих л байна л даа энэ дээр. Манай хотын цайз харагдаж шít. Оо, энэ доошогоо ямархуу газар байна харъя. Бөө мод. Оо, бөө мод шít. За, амралтын өдрийг сайхан цэвэр агаарт аа сайхан агаарын хоол идэж идсэн чигээ агаарт гоё тоглож наадаад гоё шүү дээ. Ийм гоё юм үз хүүхэн төрсөн өдрөөр. Яасан бэ, чи ядраад байгаа юм уу? Аа? Танай муур чи ядраад байна гэж унтъя гэж шүү дээ. Гараа судлаа. Аа, миний арги найсан бэ, миний охин. Тэр хэд бүр урд нь очиж тоглоод эхэлсэн чинь. Ай, бөмбөлөг. Тэгээ гой бөмбөлөг тоглож чинь тий. Тэгээд бүр урд нь гараад эхэлсэн. Энэ талаар сая гарсан чи аймаар ядарсан. Цахиад гарахгүй. Ингэж Энэ бяцхан муур ядраад тэргэн дор орсон. За, сайхан аялал минь өнөөдөр ингээд дууслаа. Манай Хүрдийн хотын талаар танилцуулгууд энүүгээр зөндөө энэ одоо байгаа газар, бидний ирсэн газрын зураг нь байна. Ямар ямар зүйлтэй ирсэн газрын тайлбар мап нь байна. За, ингээд бид хэд явахаар л хүүхдүүд минь өнөөдөр аягүй сайхан тоглолоо шүү дээ. За, одоо гэрийн зүг явъя даа. Ийм сайхан байгальд ирсэн. Гэрийн зүг явцгаая. Дараагийн болог хүртэл түр баяртай.